одоо бас тодруулах зүйлүүд байна. За, нэгдүгээрт нь бол энэ оюутны хөгжлийн зээл байна. Оюутны хөгжлийн зээлийг одоо бид нар анх байгуулсан гол шалтгаан бол энэ хамгийн одоо эцэг эхчүүд дээр хамгийн том дарамт бол энэ Улаанбаатар хотод сурж байгаа оюутны хүүхдүүдийн сургалтын төлбөрийг төлөх зориулалт дээр зээл авдаг. Энэ зээлийн дарамт маш их байдаг. Энэ зээлийн санг бид нар байгуулсан. Энэ зээлийн сангийн одоо 75 тэрбум төгрөгсөн бид нар их үсрийн баталж үзсэн санаж байгаа. Одоо энэ зээлийн сангийн энэ гүйцэтгэл ерөөсөө их баг байдаг юм аа. Их баг байдаг. Эхлээд нэг босгуудын баг өндөр тавьсан. Аав ээжийн зээлтэй бол энэ зээл тамрагдаж болохгүй гэдэг ч юм уу. Эсвэл нөгөө сурлагын голч дүн их өндөр байсан. Энийг багасгасан 2.8 болгосон. Одоо аав ээж нь зээлтэй байна уу, зээлгүй байна уу гэж зээл авахын боломжуудыг нээлгэсэн. Тэгэх тарамсалтай нь одоо ингээд энэ зээлийн сангийн нодлонгийн оюутны хөгжлийн зээлээс зээл авсан хүүхдүүдийн төлбөр нь өнөөдөр ихтэй сургуулиуд дээр очиагүй байна гэдэг юм л. Дахиад энэ жил одоо оюутан болж байгаа 2 дугаар курсээс 3 дугаар курст орж байгаа төвшин сурж байгаа оюутнууд дээр одоо зээл авахгүй төсөлт гаргахаар одоо энэ оюутны хөгжлийн сангийн зээлээс ерөөсө чиглэл өгөөгүй байна. Санхүүжилтэн тодорхой бос байна гэдэг ийм нөхцөл байдал үүсчээд байна. Тэгэхээр одоо бид нар ард иргэдтэй тодорхой хэлмээр байна. Яг одоо энэ төсвийн тодтоглоор энэ оюутны хөгжлийн зээл дээр хэдэн төгрөг тавигдсан бэ? Энэ төгрөг хэдэн оюутанд нэ одоо зээлийг оюутны тэр сургалтын төлбөрийг санхүүжүүлэх болцоо тавэ гэдэг маш ойлгомжтой хэлж өгмөр. Одоо дунджаар нэг оюутны зээл, оюутны сургалтын төлбөр жилд нь 2-3 сая төгрөг гэх юм бол наад энэ байгаа мөнгө чинь 100,000 оюутанд хүрэх юм уу, хүрэхгүй юм уу? Энэ санхүүжилт нь хийгдэх юм уу, хийгдэхгүй юм уу гэдэг нэг тодорхой хэлж өгөөч энэ сангийн амныхан. За, хоёрдугаарт бол энэ жижиг дунд үйлдвэрийн сангийн асуудал, зээлийн батлан даалтын сангийн асуудал, энэ хөдөлмөр эрхлэлтийн сангийн асуудал байгаа юм аа. Тэгэхээр одоо бид нар энэ ковидын үед бол хүн энэ үед бол энэ ажлын байраа хадгалж үлдэх ин жижиг дунд үйлдвэрийнх нэг юм дэг онцгойлон анхаарч үзэх юм шаардлага байна. Энэ төрийн банкны өөрчлөлтийн асуудал ч гэсэн энэтэй уялдах хэрэгтэй гэж би ойлгодог. Тэр нь жижиг дунд үйлдвэрийн сангаас зээл үсгэхэд одоо нэг нийт зээлийн эрэлт бол нэг бараг 4 их 80 төгрөг байгаад байдаг. Агтл зээл олгож байгаа нь бол тэрнийх 20% төрдгөө нэг 800 тэрбум төгрөнд төрдгөө нэг ийм зээл олгодог. Сан 80% зээлээ авч чаддаг. Тэгсэн мөртлөө одоо өнөөдөр Монгол улс хөдлөмөр эрхэлж байгаа улсууд чинь бараг 60 орчим хүн дандаа жижиг дунд үйлдвэрт ажиллаж байгаа улсууд байгаад байна. 100-ны 60% гэсэн үг. Аж ахуйн нэгжлэл чинь 100 аж ахуйн нэгжийн 80% нь буюу 80 аж ахуйн нэгжийн жижиг дунд үйлдвэр байгаад байна. Тэгэхээр бид нар энэ төрийн банкны өөрчлөлтөн байгуулалтын асуудал. Энэ жижиг дунд үйлдвэрийн санхүүжилтийн хөсөрөөр бол 3.8 их 80-ийн их үсрийг бид нар шийдэж унасгаж чадахгүй шүү дээ. Яаж их үсрийг юм? Тэр энэ төрийн банкны энэ өөрчлөлтөн байгуулалтын асуудал жижиг дунд үйлдвэрийн сангийн асуудал зээлийн батлан даалтын сан, хамгийн гол нь зээлийн батлан даалтын сан. Энийг нэг амар болох зайлшгүй шаардлага байна. Хөдөө орнуудад одоо ажиллаж байгаа амьдарч байгаа хүмүүсийн одоо зээл авахд энэ барьцын хөрөнгө байдгүй. Тэгэхээр энэ сангийн гол зорилго бол энэ барьцын хөрөнгөгүй жижиг дунд үйлдвэрийн эрхлэгчдэд одоо зориулсан юм. Аกтал харамсалтай нь бол ингээд яг барьцаа гаргаж үүсгэл маш бага байгаад байна. Тэгэхээр энэ төрийн сан, жижиг дунд үйлдвэрийн сан, за энэ зээлийн барьцаа, зээлийн батлан даалтын сан, хөдөлмөр эрхлэлтийн санг ингээд нэг ерөнхийд нь нэг юм томоор нь энэ өөрчлөх асуудлыг одоо бид нэг авч үзмээр байна. Энийг одоо энэ төсвийн тодтол дээр бас тусгамаар байна. Ингээдж одоо бид нар энэ жижиг дунд үйлдвэрлэгчдийг дэмжих, ажлын байрыг хадгалж үлдэх энэ хүнд бэрх үед бол ингээд л одоо би төр туслах хэрэгтэй гэж ойлгоод байгаа байхгүй. Тэгэхээр энэ чиглэлээр одоо энэ төсвийн тодтол дээр одоо бодтой суусан ямар бодлогын санхүүжилтүүд байна вэ? За, Хөрлөө Батар сайд хариулъя. Ажил хэсгээс хариулдах уу? За, санхүүгийн амнаас. За. За. Жижиг дунд үйлдвэрлэлийн сан, боловсролын зээлийн сан, хоёр зээлийн сан гэх тухай ярьж байна. Энэ сангуудын үйл ажиллагаанд бол сангийн аам шалгалт хийсэн. Нөгөө засгийн газрын тусгай сангуудын хүрээнд. Тэгээ энэ сангуудын үйл ажиллагааг бол эрс цэгцлэх шаардлагатай бол байгаад. Энэ арга хэмжээнүүдийг бол аваасаа гэж үзэж байгаа. За, боловсролын оо сан талбартай их оюутны энэ жил хичээллийг үү, тийм ээ? Би анги техэндээ бол хичээллийг үү байгаа. Одоогийн байдлаар нэг 10 тэрбум төгрөгийн сангуудд гарсан цаана бас тодорхой хэмжээний мөнгөд үлдсэн байгаа гэж би ойлгож байгаа. Тэгээ манай
санжатарах энэ төр нэмээд хариулна гэсэн. Ер нь энэ боловсролынхаа зээлийн санг нэлээд боловсролынхаа тогтолцоогоо бас нэлээд сайн эргэж харж үзэх хэрэгтэй юм байна. Би энэ отгон баяр сайдын үед бол энэ ихтэй сургуулиудыг эдсч бол баг 150-60 байсныг 90 хэд болгосныг би сайн санаж байгаа. Тэгээд одоо эргээд хэд болсын сайн мэдэхгүй байна. Гэхдээ энэ боловсролын сангийн зээлэр зээлийнхээ энэ бодлогыг нэлээд сайн тодорхой болгомоор байна. Мэргэжлүүдэд эрдэмлэмээр байна. Яг нийгэмд хэрэгтэй, эдийн засгт хэрэгтэй одоо дутагдаад байгаа мэргэжлэр нь энэ боловсролын зээлийг олгомоор байна. Тэгэхгүй бол бас яг энэ зээлийн санг яг эдийн засгтай одоо боловсон хүчнийхээ бодлоготой нийцж явж яах нь үгүй гэдэгтэр бол би л ав хэрэгэлцдэг хэзээгүй байна л гэж үздэг. Мэргэжлийн боловсрал үйлдвэрлэлийн төвийг төгсгчтэй нилээд сайн дэмжиж гарах хэрэгтэй байна гэдэг ийм бодол бол бас байгаа. Тэгэхээр энэ мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төв, ихтэй сургал энэ хоёр байгууллага дээр авч байгаа боловсролын тогтолцоогоо нэг эргэж үзээд энэ зээлийн сангаа нэг зүв болгосоо л гэж би бол нин үйлхэд бол бодож явдаг. Тэгэхээр энийгээ утахгүй шин сайд хийгээд ороод ирэх байхаа. Ер нь реформ хэрэгтэй, шинжил хэрэгтэй энэ салбар бол энэ гэдгийг би хэлмээр байна. За дараагийнх нь жидүү сан байгаа. Жидүү санг би бол юу гэж бодож байна гэхээр мэдээж энэ хэрэгтэй. Гэхдээ энэ хүртээмжих багтаа их одоо нийт хүсэж байгаа хүмүүсийн нэг тодорхой 10 хүрэхгүй л очдөг болов гэж бодож байна. Тэгэхээр цаашдаа 20 хүрэхгүй. Тэгэхээр цаашдаа энэ банк санхүүгийн системээр нэлээд хүчтэй болгож ёо. Жижиг дэнд үйлдвэрлэлийн санга, жижиг жидүү сангаас олгож байгаа мөнгийг яг ач холбогдлоор нь ийм ийм салбарт нь олгоно гэдээ ил тоддоо. Дээр нь энэ цахимаар олгодог энэ тогтолцоор их уусаал гэж одоо бодож байгаа. Бас энэ чиглэлээр тодорхой чиглэлүүд гараад ирэх байхаа гэж бодож байгаа. Тодорхой. За тэгээ. 84 дугаар микрофон дээр. За намайг. За тэрийгэ тодорхой тавьчаар хэл. Сангийн амны зарлагын хэлтсийн дараа сонжилдорч гишүүний асуултанд хариулъя. За боловсролын сайдын багцад бол төсвийн дотоодлоор бол нийтдээ 27 тэрбум төгрөгийн зээлийн хүсээр зээл батлагдж байгаа. За үүнээс бол 10 орчим тэрбум төгрөг нь бол гүйцэтгэлэн гарсан байна. 17 тэрбум төгрөг үлдэж байгаа. За нодлон бол бид нар боловсролын зээлийн сан дээр бол 33 тэрбум төгрөг тавьхад бол 11 мянган оюутан гэсэн тооцоогоор бол тавьж исэн. Харамсалтай нь бол 5800 орчим оюутан бол гарсан байгаа. Тэгэхээр бол шаардлагатай өсөлт өгсөн бүх оюутнууд өмнөд хамрагдаа зөвх боломжтой гэж бодож байна. За өнөрөөр гүшүүн асуулт өсөө. За баярлалаа. За төсвийн тодтолд